Ах яваад байна. Бензин аймар учиртай, Петросын учир ийм бүгж хослоод. Яа, гоё юм аа, бензин байна. Ийм сайн. Эмээлтэй хазайтай мотоцикл байна. Юу болж байна вэ? Галтай архи барьчихсан. За, цаг 6:40 болж байна. Одоо завхан руу хөдлөлөө. Энэ зам айгүй гоё харагдав. Мэх гоё модон дунд. Сүсэглэлийн Жаргалан сум тий. Жаргалан сум руу дөхөж гин. Шууд Завханы нөмрөг рүү. Тэгээ ерөнхийдөө бол дандаа ийм шороон замаар явдаг юм байна. Сум хооронд жоохон үзээтэй л юм байна. За, Завхан руу орж ирсэн. Завханы их уул сум руу орж ирээд явж байна. Яа, нэг ийм сум байна. За, Петросоос бензин аваад хөдөлнө дөө. За, бид хэд Улагчийн хар нуур руу явах гэж байсан боловч арай оройтоод ингээд Тэлмэн сумын ойролцоо Идэр гол дээр хоноод одоо юмнуудаа хураагаад явах гэж. Хулган бол биш ээ наа. Муу юм уу? Одоо энэ байгалийн энэ Битгий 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 битгий. Битгий танаа хөөгөөд хүүхд. Яриад л юм байна. Тийм байна. Наа чи нөгөө нэг хотод нэг гэрийн доор байдаг нэг жижигхэн Йоо ёо ёо. Саарал огтон байдаг шүү дээ. Тэрийг бодвол царайлаг юм байна. Тийм байна. Наад дандаа хог байна тий. Хөөрхөн хулган юм байна. Хөөрхөн шүү. За. Би авчаарай. Хөөрхөн наад чи алхаа яв. Алчих уу? Үгүй. За, тоглосон. Та гурвыг яах нүг вэ харж байхад чинь. Та гурвын реакшн харах гэсэн чи солиороод авч ирсэн. Юу би энэ гурвын реакшн биш, бараг бид эдний реакшн харагдав. За, Тэлмэн сумаасаа гарсаар map дээр болохоор Хүрлээгийн гуанз гэж гарч ирнэ. Энэнгээр салаад Булагчийн нуур руугаа явах гэж байна. Шороо руугаа ороод. Бимбагийн найзууд наашаар орой. Одоо орой ийшээ ингээд салаа яваа. Тэр Булагчийн хар нуур дээр ирсэн боловч суусан. Одоо том машинаараа татуулах. Зүгээр юу ч хийхгүй сууж юм биш л. Ээж ингээл загнуулдаг даа. Юу ч хийхгүй байж бас болно шүү дээ. Барцтай төмөстэй уушгар гэдэг. Төмөстэй. За, нийслэл салаадныхаа төмсийг хүргэж байна. Илүү тэгээд бид гэж хайр. Тэгэхээр одоо юутай борцтойгоо тэгсэн төмстэй байгаа шүү дээ. Борцтой төмстэй. А, цуг юм уу? Бороо зогслоо. За, бид хэд өчигдөр Улагчийн хар нуур дээр ирээд өмнө нь болохоор ийшээ ингэж даваад яг одоо энэ гэсэн баганы урд талд буудлаад исэн. Тэгсэн чинь ингээд ийм отоглох цэгээ гаргачихсан. Зөвхөн энэ хэсэгт л майхнаа баригдана гэд тэрэнд дээдэг замыг хаачиж. Тэгээд майхантайгаа хүмүүс энд буудлаад юмаа үзэхээр бол ийшээгээ ингээд алхаад юм үзээ явж байна. Яг нэг бодлын. Энэ нь зөв л дээ, тий. Хүн болгон хүссэн газараа буудлаад байгалиа сүтгэхэд байхгүй. Тэгээд гадаа жоохон салхитай. Өчигдөр бол шөнөжингөө бороо орсон, тиймэрхүү байна. Одоо арай гайгүй, тэнгэр тэр цаанаас цэлмээд нэг иймэрхүү маягтай л байна даа. Би тэгээ ажил хийгээд ирээ заяа. За. За, бид хэд Улаагчийн хар нуураасаа ирээд одоо тосон цэхэнгэлд явж гин. Өнөөдөр Мишагийн төрсөн өдөр. Тэгээд ийм кек олдохгүй дөрвөлжин кек аваад тэгээд зүсээд зүрхэн хэлбэрт оруулц тий. Ингээд зүрхэн хэлбэртэй кек. Нэг ийм ресторанд орж ирээ сууж байна. Аймар өлссөн. За ёстой аймар гоё хоолтой юм шүү. За, пиццаг юм. За, пиццагаа идээрэй. Одоо нэг зэрэг. Вау. Өвчүүтэй цөөн. Гоё юм тий. Энэ хоол юм гэдэг чипс юм. Өөртөө тийм. Happy birthday to me birthday. Happy birthday to you. Борцтой банштай цай. Баншаа бүр өөрсдөө чимхэж хийсэн бол яах вэ? Гэхдээ тэрийг баримтжуулах болохоор худлаа авах байгаа юм шиг сонсогдож магадгүй юм байна те. Ийм сайхан. За, харвын тоогоор Би тэгээд ингээд явж байтал тэнд одоо юу ч мөнгө төгрөг хураагаад байгаа юм уу? Так. За, ингээд ийшээ засмал тавихгүй сайжруулж байгаа юм байна л тий. Харвын тогоог үзэх ирсэн чинь ийм их машин. Одоо амьдралдаа ийм их машин хоргын тогоо дээр харж ирсэнгүй. Ай, нэг олон удаа хоргын тогоо ирсэн юм шиг. Гэхдээ яг ялц ч нөгөө наадмын үед харж байгаа болохоор хүмүүс их байх шиг байна. Нэгт бүр арай их үү? Тий, бараг Ара фестивал нь энд юм шүү. Энэ араа. Хүмүүс их шүү. Бууж ирээд гоё морь унана. Энд морь унуулж нурах аюултай гээд уг нь хэвцэн байгаа. Тэгээ ийшээ 500 м яваад яг зориултын шат байгаа байхгүй юу? А гэхдээ хүмүүс бүр ингэж явсарахад чим гаргах чи. Цаанаас жоохон бороо орох гээд байна үгүй юу? Бороо орохоос өмнө үзчихсэн. Амжаа дээшээ гарах нь уу? За, яах вэ, тэгээ бороо орсон чи яах вэ? Норъё л гэж штэ нийт. Норох ёстой бол норъё л гэж. Бямсүрэнгийн найзууд. Яа, тэнгэр тоогорч. Бороо орчлоо. Аа, ийм байхгүй юу хараа. За, хоргон даа. Оо, тийм гас тий. Гоё гас тий. Би буугаад тэнд зогсвол намайг ингээд би нөгөө ингэж над руу нөгөө аймар камера ингэж татаж байгаад ингээ хоослол тэгээ бүтэн гарч ирдэг тий. Тий. Тийм рил юм тий. Даанч би бууж чадахгүй л та. Яг го буугуул гайгүй. Буцаад гарах гэж жоохон үзээтэй л хта найз. За яах тий. За тэгвэл гоё. Тэгэхээр гоё юм шүү. Гоё газ тий. Өөр гоц, өрөөс гоц. Тэрний бол зүгээр триллер гоц. Ийм олон хүн байна. Жоохон бороо ороод. Одоо тэнгэр онгойгоод ийм болцсон шүү дээ. За, гоё юм аа. Энзэн байна. Тэгэхээр нэг гоё бичээд авъя. За! Нөгөө ингэдэг байрлалаа аваарай за юу? За, вэжи вэжи. Хаан чи юу ах яваад байна? <laughs> Наад хэдийн чи шаврын алт хийгээд байна да. Тогтвортой байхгүй. Айхтар. Ийшээ бүр морь унж ирсэн хүмүүс байна шүү. Лаг хүндэг хүмүүс бол унчихлаа л та. За, дахиад бороо шивэрсэн. За ерөнхийдөө буй да. За нэш. За наадмын хөшүүр. Би эс жоохон барын юм дуртай юм шиг л. Биш энд ийм янз янзын бөгж авах юм уу понч? Ийм бөгж хослоод. Юу. За гадаа ийм аймар гоё юм. Би тэд гоё саяжингаа сагс тоглоод одоо гоё волейбол тоглоод гоё ээж байна. Цаг агаар гоё байна. Тэр нар жаргалтыг хар даа. Тэр цаана тэрхийн цагаан нуур харагдаж байна. Ингээд энд хүүхдүүд сагс тоглож байна. Гадаа бүр аймар гоё юм аа. Одоо нэг Тэр хадтай бол ямар гоё харагддаг. Энэ юм хөөрхөн зурагтай хашаа байна. Хөөрхөн. Бензин аймар учиртай, Петросын учир. Одоо тэгээ ойч хилдвэл ах та тий арай. Нөгөө талын урсгал нь бас учиртай. Нараа. Тэгээ яа. Одоо яах вэ тий? За араа дээр юу вэ? Хүш энэ яасан өөр юм бэ? Гоё юм байна. Ер нь зөндөө л юм байна. Нэг юм хөөрхөн хэсэг байна. За тэр сэнгүүрийн асар алж гин алч. Энэ одоо яг юу эмээлтэй хазааттай мотоцикл байна. За явлаа. За ингээд аялал дуусч хот руугаа явъя да. Юу болж байна вэ? Гартаа архи барьчихсан. Монгол бол дэлхийн талын эзэнд явсан шүү. Надруудаа. Mongolia very beautiful country.